Баярын өдөр үү? За баярын минь төргий. Өнөөдөр чинь цэргийн баярын өдөр шүү дээ. За их баярлалаа. Ингээд та чинь цэргийн алба хаасан билүү? Яг үнэхээр бол цэргийн алба хаагаагүй. Гэхдээ би боддгийн. Монгол сайхан ирхэн бүхэн ихэс төр. Энэ сайхан газар үүдийн газар шарыг хангалах гэж өдөө гэж боддог. Тэгэхээр би зүрх сэтгэлээ чинь их орн хизээ нэг дууд бол хамгийн түрүү байх болно гэж. Тэгэхээр би зүрх сэтгэлээ зэрэг аль пагал явуудаж байгаа гэж бодож байгаа шүү дээ. Тэгээ Монголын манд бүх сайхан ячууд бас ийм бодолтой байгаа гэж бодож байна. Тийм болохоор хамгийн түрүүнд Монголынхаа бүх сайхан аав нарт эрчүүдтэй цэргийн баярын мэнд төвшүүлье. Та бүхэн эрүүл их урт удаан насалж ад жанглаа дүүрэн байгаараа гэж UBS Clean зүгээс хүсэн өрөөж байна. Аа яг үнэ. Би ч гэсэн хуйхаа зүгээс Монголынхаа бүх сайхан аавд эрчүүдтэй зэвсэг өчнө бий бүрэлдэх үүнд энэ сайхан баярын өдрийн мэндийг бас хүргэж байна. За тэгэхээр ойл ингээд нэвтрүүлгийг эхлэх үү? Тий. Энэ удаагийн маань нэвтрүүлэгт ямар зүч төрж байгаа юм бэ? Таны бодлоор харин ямар зүч төрсэн бол? Би бол ингэж бодож байна. Мартин намын дугаараа чи өөр хөтлөж явахт бол гайхалтай сайхан өсгөж байгаа нь болж байна. Дэлгэцэн дөрөнгөөр нь хүрсэн Монголын авиас гэж бодлоо сайхан өсгөж байна. Тэгэхээр энэ удаа бас цэргийн баяр болж байгаа юм чинь Монголын гайхалтай сайхан авиаслаг, тэнгэрлэг ирчүүд манай амьдралд шинэ болж байгаа гэж бодож байна. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр кино гэдэг үнэхээр гайхалтай урлаг юм. Хүний залуу насыг дэлгэцэнд мөнгөлөн хадгалж авч үлдэж чаддаг, хичнээн цаг хугацаа өнгөрсөн ч гэсэн үр ачит нь тэрийг нь хүргэж чаддаг тийм урлаг юм. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт маань ч гэсэн Монголын арт түмний хамгийн хайртай дүрүүдийг бүтээсэн тийм сайхан эрчүүд маань ирсэн байгаа. Ингээд очихтойгоо олцгоо. За. За сайн байцгаана уу. Та бүхэндээ энэ өдрийн баярын мэндийг хүргье. Тэгэхээр өнөөдөр манай UBS телевизээр гарч байгаа энэ хүн нэвтрүүлэгт маань Монголын нэгэн сайхан тэнгэрлэг, авиаслаг сайхан ирчүүд манай нэвтрүүлэгт оролцож байгаа. Тэгэхээр ингээд та бүхэндээ энэ сайхан баярын өдрийн мэндийг дахин дахин хүргье. За тэгэхээр дэлгэцэн дөмөгсөн дөрүүд нэвтрүүлэгт маань хүрэлцэн ирсэн хүндэт очилтаа ахин баярын мэнд хүргье. Ингээд зочдоо танилцуулъя. Монгол киноны тэргүүн жанжин гэгддэг жигжид найруулагчийн бүтээсэн Ард Аюуш киноны гол дүрийг бүтээсэн Лам сүрэнгийн Чойжил зурнгаа маань иржээ. Ард Аюуш кино маань 1984 онд бүтээгдсэн кино байгаа. Манай үзэгчид Чойжил зурнгааг зохиолч гэдгийг нь сайн мэдэх баха. Зодууд шандах зовлого. Зойлонд гарах айм таны гарт байгаа нь үнэ. Гүн та мөнгөөр баяжиж харцви үнэн цагаанаар явж байна. Өчүүхэн би яаж ч хохирлоо гэсэн үнэн мөнийхөө тэнцлээс хизээж би ухарч нисэхгүй. Жижиг зурагт найруулагчийн бүтээл Сурган Цэнхэр бол кино. Энэ киноны гол дүр Цэндийн дүрийг бүтээсэн Тогтмолын Эрдэнэчир хөгжмийн зохиолч Удирдаач хүн байгаа. Яг одоо бол Хилийн цэргийн дуу бүжгийн чуулгын уран сайхны удирдагч аа. Манай дарга надаас хэд ах хүн бэ? Сайхан амралтаараа нутаг явсан. Өдөртч дарвийн нуруунд айр гүйж сутай уулаа хараад л сууж байгаа да. Яасан ч хол юм бэ те? Алба гэдэг тийм байх хөн дөө. Би энэ салбарын улс төрийн орлогч. Монголын анхны детектив кино гэж хэлж болох Хуучин сүмийн нууц кино 1982 онд Сэлэн сүр найруулагч өөрөө зохиолыг бичиж өөрөө найруулсан энэ киноны гол дүр Сүрэнхүүгийн дүрийг бүтээсэн Очрын Болдоотар ах маань иржээ. Эдийн засагч мэрэгчлээ хүн байгаа. Дотор нь юу чалгаа? Тэгэхээр нууц хайрцан шинжилгээ хийх хэрэгтэй байна. Ойлголоо. Гэт хүн явуул шинжилгээ хийдэг. Тэгэхээр тэр хайрцгийг хүн ухчихлаа гэж үзэж байна уу? Тийм ээ нөхөрдөө төрөндө. Харин нотлох баримт одоогоор алах. За мэдлээ. Маш ойр ойрхон холбоо барьж байгаа. Тэгэхээр тэр хайрцаг ухсан хэрэг дотлох хэрэгтэй байна шүү дээ. Мэдв үү? Мэдлээ нөхөрдөө төрөндө. Томхон найруулагчийн бүтээл Хань кино. Одоогоос 35 жилийн өмнө бүтээсэн энэ киноны гол дур Төмрийн дүрийг бүтээсэн циркийн жүжигчин Гомбын Дорж Намжилгаа маань иржээ. Манай үзэгчд хандж байгаа бол Тимэтэ акробат хүч тамирын гайхамшиг зэрэг Монгол циркийн
гайхамшигт үзүүлбэрүүдийг үзүүлж исэн ийм хүн байгаа. Нутгийн тохиромжтой материал яах вэ? Чимэг зураг яах вэ? Хамаагүй. За, тэгээд чи аан гэж юу? Мексикогийн шилбэтэн замхагийг Нью-Йоркээс юу ядгаж өгч юм? Сикеросын монументал зураг. За тэгэхээр өнөөдрийн манай нэвтрүүл би их сонирхолтой болж байгаа гэж дотроо бодож байна. Яг л үл энэ гайхалтай сайхан авьяаслаг уран бүтээлчд манай өндөр нэвтрүүлд ирсэн болохоор. Тэгээ ямар ч үсэн яриагаа эхлэх юм өмнө дэлгэцэнд анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Жаахан муу туцаас хусны нүс мэдэрэ. Чи өнөөдөр хоёг болоод гайхуулж ивэн маргаж хоригдлол болцсон байж мэдэн шүү. Их сэтгэл салбаж элдүү юм донгосроо болж гамаа татсан. Дээшэн дайдогноч доошэн дарамжилдогно бивше. Бикий хуцаал бай. Чиний яманд хуцу яатай. Миний гарт гаву яатай. Чи бикийч таарчтай. За баярлалаа. Тэгэхээр үзэгч маань мэдчихэе энэ гайхалтай сайхан арт аюу шиг түүхэн одоо хүний дүрийг гаргасан гайхалтай бүтээл шүү дээ. Тэгээд би бол дотор ингэ шууд гэдэг юм. Түүхэн дүр тоглоно гэдэг бол жүжигчин хүний дээдийн бахархал гэж би боддог. Тэр бол тэрийг тэр түүхээрээ л үлддэг. Тэгэхээр Чожисрын ахын хөдөлгөхөд мэрэгжийн жүжигч юм биш тийм ээ. Гэхдээ бол энэ дүрийг бол гайхалтай сайхан тэр бүтээсэн учраас ард түмэндээ тоол ингээд магадгүй ингээд ард аюуш гэдэг нэрээр ингээд хүмүүс үлдсэн. Тэгэхээр та ер нь энэ кинонд энэ дүрийг бүтээхэд ямар бодолтой байв? Хаан яаж яваа танд энэ сандыг хин өгөв тийм ээ? Бас сонирхолтой байх болов уу гэж бодож байна. Энд жигжидгүн санаандад би одоо нүдэнд харагдаад ирсэн юм гэнэ лээ. Өөрөө бол тэгэд телевиз дараач ухаар одоо ирсэн байдгийг зүгээр ер нь чухам ер нь миний одоо юу нэ тахранд гэж одоо бодсон одоо бүмдээ тийм ингээд ер нь. За би бодохтаа бол одоо надад одоо эргээд бодоход бол аз тохиож дээр гэж байна. Телевиз зураг ахуулахтаа айж ирсэн дэггүйл айж байсан. Харин сэтгэл зүйн бэлтгэл над байсан үгүй байсан. Ягаад гэвхтээ зэрэг чинь би төвх хөвсөлийн сэтгэл олон зохиол дээр одоо ажилласан. Тэр ард түмний тэмцлийн тухай бол ер нь нэлээд өвчлөсөн байсан гэх юм уу да. Зохиол бичгийн тулд болтой. Гэтэл ч л одоо нэг өдөр би бичдэг байсан бол одоо бас нэг хэсэг дэнчих гэсэн одоо өөрөө тоглож зураг ахуулах. Ийм л одоо явсан тохиолдсон юм да. Тэгээд энэ киноны одоо бэрхшээлтэй талын юу ихтэй зэрэг ер нь одоо ард аюушийн ерийн амьдралын хэсэг бол энэ дээр байхгүй шүү дээ. Ерөөсөө эхнээсээ ахуулаад л одоо ингэж дандаа л одоо ингэж шорон, орон, тэмцэл ийм байдаг. Тэгээд би ямар сайн дэ жигжид гоод хэлсэн шүү дээ. Тэгэхээр ард аюушиныг ерөн амьдралын нэг зургийг оруулж харах байх юм гэж би юус ингэхгүй юу. Тэгсэн чинь харин ээ хоо. Чамайг одоо нэг ангагийн явцгаар нэг харуулчих яасан юм бэ гэдэг. Урдаас одоо ингэж бас тоглоо хийж ирсэн юм байгаа. Сүүлийн үед одоо ярьж байхад соёл урлаг гэдэг нь өөрөө аливаа улсын нэн тэргүүний асуудал шүүд. Соёл урлагаар нь улсын дүгнэн ёс шинжлэл. Тэгэхээр би бол дотроо сая бодсоо л та бүхэн энэ гайхалтай сайхан дүрүүдийг бүтэж соёл урлагийн түүхэнд ингэж өөрсдөг юм өглөнө гэдэг нь энэ бол их урамчил сэтгэл оюун байна л гэж бодож байна. Тэгээд та бүндээ дах баяр хүргэе. Сурвалжлагт солонго. Дэслэгт цэнт. Нэг олон проб чийгээг юм да яг одоо хөлийн зэрэгт чинь өөрөө тэгээд хөлийн зэргийнхний амьдрал дунд орцсон учраас улам бас нэг тийм хагас сэргийлж линч маягтай тийм ээ команд хүртэл сонсдог яддаг юм тийм
Урдан бас кинонд тоглосон дуршлаг байна. 1-р, 2-р дугаарт Эрдэнэ очир бол улам сарайлык сайхан харах уу. Тухайн үед Монголын хөрхөн бүсгүйчүүд хөвлөрчлээсэн чинь араас нь. Тэг би ч бас араас нь хөвлөрөө. Тэгээд дунд тэр дунд яваад эрэхтэй хүн эрэхтэй хүндээ бас хөвлөрд юм билээ шүү дээ. Эрдэнэ очир өдрийн сонсоход бас Урдан аштайга санагдах болж бодож байгаа. Одоо ч гэсэн хэвэрээ л дээ яахан даргалцсан байлаа. Урандаа бас унд даргалахаас яваад юм байна. За тэгэхээр үнэхээр хүүхнүүдийн төдийгүй харчуудын хүртэлнүүдийг болоод явсан сайхан залуу ээжээ. Одоо ч гэсэн сайхан хэмээрэл харагдаж байна. За тэгэхээр та өөрөө бол энэ хилийн цэрэг гэдэг өнөр утгын айлын гэр бүлийнх нь нэг гишүүн байгаа. Хэдийгээр өөр мэрэгчлээ ч гэсэн бас энэ кинон тоглоход илүү дөхөн байсан болов уу гэж би бодож байна. Сүлдэт багны дэрэгдэх ширхэг юм шиг өнөс хотрын толгой хөтлөх хөрмөн гэдэг гэж үнэн бодорч ярьжсэн. Тэгээ энэ кино зохиолыг бол маш сайхан бичсэн санжим хөрөөгөө зүр найруулагч дээр өөрөөсөө очиж одоо манай халах голын дормотын сөмбрийн отрядын халах голын баян хөшний застав дээр 10 хонч тэгээд тэр их орно хамгаалж байгаа хичнээн дайчдын амьдрал дунд нь орж ийж чивжиж бүр зохиолоо бичиж тэгээд тэр 10 хоног тэр сургалч юмхтэй 10 хоног тэр хил дээр очисон тэр 10 хоног дотор төрөөс тэр их их орно хамгаалж байгаа хичнээн дайчдын амьдралыг өдөр ингэ харуулсан доо гол онцлог нь болов уу гэж бодож байна. Тэгэхээр би баярлалтын энэ кинонд бол маш их сайхан хамт олон бүрдсэн. За гол дүрийн үйлс бол жүжигчин болохоор бас сийг аяат за Төмөр Баатар. Тэгээд би Батмаа тэгээд тэрний сүрэнтэй бол би дүр а болт нь болохоор дандаа тэндээсээ яг тэр цэргээр албаа хааж байсан цэргүүд өөртөө ортолсон. Тэр одоо сүмбэрийн отрод ийм хамт олон бүгд оролцсон их тийм амьдралтай тийм юм. Тэр байтугаад одоо Согон Цэнгэр ус каноны одоо цэргийн зөвлөхөр нь Чогдон Баатар өөрөө амьсгал бахта өөрөө тэр канон одоо манхан төшин өрлөхөнч өөрөө бидэртээ цог тэр тоглол ёс уу тэр канон дээр өөрөө гардаг шүү дээ тийм Чогдон Баатар өөрөө гардаг. Тэрнээс хойш олон удаа атсан. Та яагаад энэ уулыг сонирхоод байна? Их орны манд торгон хилийн харуул цэрэг ирс гэдэг. Мөнхийн энэ уул шиг юм та гэж над гэн санагдсан. За одоо дараагийнхаа юмд оръё. Юу вэ гэхээр бас нэгэн сайхан идеал шүү дээ. Гэр хүний. Цэргийн тухай ярьж байгаа хөхгүй. Тэгэхэд тэг би бодож байгаа энэ хуучин сүмийн нууц кино бол тухайн үеийнхээ бас нэг тийм нэг жанрын хувьд бол нэг детектив тал юм. А гэхдээ хүчний байгуулгын хүмүүс гэж юу гэдэг юм бэ гэдэг үзлээгүй. Тэрний цаад амьдралын нэг харуулсан. Найруулагч тэр уран санаа бол бидэг жийл. Тэр цаана ямар их хүнд амьдралтай юм бэ? Наанаа л их орны төлөө бэлэн суугаад байдаг. Тэгэл цаана амьдрал нь дандаа ингээд асуудалтай байна шүү дээ, тэ. Тэрийг бас ойлгох юм гэж ойлгохгүй гэж юм. Тэгээд одоо тантай зүгүүд одоо манай театрын одоо талигчсан манай мундаг гайхамшигтай нэгэн шинж чанарч байх тулс тий. Энд энэ кинон тоглоход та энэ томчууд тантай яаж ялсан энэ дүр дээр хэрхэн хандлагын та энэ тухай үзэгчтэй дээрүүлэх сонирхолтой байх болов уу гэж. Ажлыг ойлсон чинь нэг өдөр элчин дарга Бишгэдэрт гэдэг төрөнд тавьсан маань тэслэгч болдоотрыг дуудаж ийн гэдэг чинь. Тэгээд яваад орсон. За чамайг энэ Амбра генерал дуудаж байна. Яаралтай яваад очив. Тэр чинь ийм айлаас хамгаалах хамны 1-р урлагцад улсын цагдан зэрэг илгэрүүлэх газрын дарга цагдааг ирэх газар юу гэсэн шүү дээ. Генерал дуудаж байна гэдэг нь одоо бодохгүй. За ажил аваад удааг байждаг одоо бас яа чинь тавьж байгаа гэдэг юм. Тэгээд имид юм байл шүү дээ. Уулзч үзье юм шүү. Тэгэл орлоо орсон чинь тэслэгч болдоо тэр генералын тушаалаар ирдлээ гэж яссан чинь. Оо та хар сууч та айгуугой зөөлхөн байгаа байхгүй. Оо миний хүн ааша суугаад босоо л нэг зөөлгөнөө ширээний наан цагаа. За ингээд нэг юу болох гэж байна. Цагдаагийн байгууллага ой болох гэж чи өөрөө цагдаагийн байгууллагын ажилт. Цагдаагийн байгууллагын үйл ажиллагааг олон түмэнд бас сурталчлах гэж хэлээр нэг тийм хуучин сумын уус гэдэг кино хийх гэж байгаа. Би зөвлөхөр нь би ажиллах юм аа. Одоо яваад гар дээр чи хэрэгүүд их олон байгаа юм. Аа илэрсэн илэрийг бас олон хэрэгтэй бид байсан. Тэгээд илэрэгүүч хэрэгүүд бас нэлээд байсан шалгаал явчихсан. Тэгсэн байгаа байгаа гэнэ бол
одоо яваад тэгвэл дарагтайгаа уулзаад хэрэгүүдээ одоо өгч шилжүүлээд өгч. Тэгээд кино үйлдвэр дээр яваа сэлэнгсүрэн гээд найруулгач яваа. Тэр хүмүүс дээр очиж уулзаад ажилд ордоо. Тэгээд ажилла хийж ийн гэж би одоо дүгний цалингийн чинь бүтээг энэ төр гээд би ч одоо баяртай гарлаа шүү дээ. Тэгсэн яг хөө тэгээд энэ кинонд одоо цагдаагийн байгууллагын одоо тэр хэсгийн төлөөлөгч гэдэг бас их чухал ажил. Энийг л энэ дүрээр л цагдаагийн байгууллагын үйл ажиллагааг л олон түмэнд сурталчилсан та бас их азтай баяртай явдаг. Тэгээд энэ хамгийнхаа ихний зургийг бид нэ Арангай аймгийн Өлтэй суманд анх нэг хэрэг гарсан газар шоколад нүүдэн болж байгаа зургийг. Гур хамгийн анхныхаас сурхын өсрөн хөнгөн зургийг хийсэн байхгүй. Энэ манд яг юм яг одоо ихнийхээ материалын авалт ёстой угаалгаад харахад сэтгэл амрах гэдэг штэ. Азэр гой харагдах нь үгүй. Үндэ тэгээд нэг үүдэн дээр яг хэрэг гарсан газар нэг үүдэн дээр ирээл ингээд тэр ойр орчны ажиглаал байж байгаа зургаар хийсэн. Яста арай жахан хөнгөн маягийн шидэлтэй хэсгэр хийж байгаа юм. Тэгэхэд бол энийг манай жүжигч Молдотор бол үнэхээр сайн гаргачихсан. Хүнд яг өмнөшлтэйгээр хийж гэсэн байхгүй. Тэгэл бид нар энд их урамсаж баярласан. Үндэл хавьстай байна лээ. Бид нар тэгээ цааш цааштай ингээд хүн чинь ингээд эхлээд мэдээ шисвэл дээ. Тэгээд хайж мажимдаа ингээд тоглоод яваад тахтай зэрэг ингээд нөгөө канонд ороод дасаад өөр улам одоо тоглолтод сайжраад ачтайхан болт юм билээ гэж бид нар яасан. Хуучин сүмдэр нэг айх төр юм биш. Тэр саяхан гарч байгаа сүм дотор айгүй хөт. Тэгээд яг ямар ч байсан тэгээд зураг аваал. Тэгээд Улаанбаатар хотод кино үйлдвэр дотор павильон барьсан. Тэр сүмтэйг бас яг адилхан. Тэр ямар гоё байрт юм бэ тэр. Өөрө ороод гайхсан шүү дээ. Нөгөө сүм чинь багы нүүлгээд ирчих юм шиг надад санагдаадсан. Тэгээд тэр нь өстой амар халуун. Чи нөгөө тэнд айгүй хөтөн байсан. Энд айгүй халуун. Тэгээд нхий дээлтэй ингээд гэсэн чинь найруулагч ориллоод байгаа юм. Өө чи наад халууцаад байхын чи даарад өгөөч. Яаж даарах юм бэ тэгээд авч. Өө тэгээд уртлын чи хөдөөний зурганаас зөрөхөд энэ даар гэлаг авч. Тэгээд яа харахгүй тэгээд ирэхчи цэрэгтэр хүн хүн бодоо шүү дээ. Би ер бол түрүү цэрэгт март. Эм бол түрүү хөөх түрүүлэхгүй бол эхнэр гэдэг наадмын дүнстэй хоёрын билч биш дээ. Би тодон тавьчих. Цэрэгээ сэрэгт нэг юмтай сонгооч. Ачаа. Тэгэхээр хан киноны маань тухай. Хан киноны маань хэсгээс гарлаа. Үнэхээр айхтар өнгө текст явж байгаа шиг байна те. Эхнэр гэдэг наадамд өмсдөг гоёлын дээл биш шүү гэд. Гиндунган битэсэн дөр үнэхээр гайхалтай дөр. Тэгэхээр та энэ кинонд таавал циркийн жүжигчин хүн бас урлагийн хүн гэж хэлж болно. Гэхдээ яг циркийн манежер дээр тоглох камерын өмнө найруулагч мотор гэд орилсны дараа тоглох хоёрын хооронд асар их ялгаа байгаа хэл та. Би энэ киноны маань тоглосон маань юу би өөрөө циркэнд биш юм. Бас яг нэг мотоо гэдэг дуугарх юм хэцүү. Би бүх юм гээд өөрөө үлддэг. Тэрээс өмнө яг бодоод байсан. За за мотоо яаж зогсооч гэдэг. Тэгээд энэ сонь болшинтай ер нь гэлдүүт өгсөн юм шиг юм шиг. Тэрийг бол буцаагаад тавчлахгүй одоо за байл нөгөө талаас хийх болохгүй. Тэгээд хайс яваад байгаа юм шиг яах юм. Тэгээд тэр кадр дуустал тэр яваад дуусна. Тэрээс биш за байл дундаа тийм юм байхгүй. Энэ үл их том хариуцлагатай бас ингээд юм дог гэдэг бол эхний үедээ би энэ кинонд тогсондоо хавж байгаа айдаг гэсэн юм. Тэгээд хүн гэр нь яаж хүрээ бол яаж болоо анх киногоо гарахтаа бас жоо нуугч ийж оч үзэж ирсэн бас нэлээ хойгоор оч ардан сууж энэ. Тэгээд яг тухайн үедээ манай
зэрэгтэл үсгэжтэл их аштахын зүгээр хүлээж авсалтай юм их сайхан юм болсон байна. А тэвшээс яамнаас бас нэг зэрэгтэй өгдөг юм шиг. Одоо нэгдүгээс хоёрдугаас гуравдугаас ирэх. Тэгэхээр манай кино бол нэгдүгээ зэрэгтэй гэж болсон. А энэгээр бас оройн төгсөл бас нэг авдаг бүлэн бас жоохон илүү дотор янз бүр байна. Бас нэрсний биш болохоор бас би хаага бариад л бас тэгэл эгөө чи битгий би яваар битгий аппаратор хэд нэрцэл одоо оператор найруул шир маань хилтгэл байсан л да. Тэгтээ манай өвгө ер нь нэг жүжигчтэй одоо тэг ингээл ойрлж ашхраад уурлаад нэг ер нь яхад найруулч улсыг бас нэг уурлдаг бухимддаг те элдвэр нь одоо яадаг гэсэн тэр чи бас их юм штэ одоо нэрний ажил штэ бас те уусууч бас хэцүү. Тийм болох юм. Тэгтээ бол них гайгүй л гэж би боддгийн ш те. Тэгэл нэх орж ирсгараа ба болий чам яас удаа юм дахиад гэх олон дүүбл ахуулаад нэх олон юмээс гэхдээ яхаа бас олон дүүбл авдаг үе үе дээр ийм байж лээд гэж чаас дүүтам гүйлгэнэл мотор ийм дугуурлаар ч хүн ч бас сандран мэрэгсний биш хүн ч мэдээж ирэх шүү дээ. Тэр үеийн мэрэгсний уусууч гэсэн бас одоо заримдаа өөх мөгөө алдаад хатуураад эсвэл мартчихаал бас ингээл яаж лээд юм. Тэгэхээр чи тэр бол гайгүй одоо бодоход гайгүй л байсан. Тэг миний тэр энэ хүндрэлтэй авах зүг үйдэг тэр модонд усанд тэр мод үр явдаг. Тэр л шүү дээ. Бэлтгэл үү дээ тий. Тэг бэлтгэл хийж байгаа юм тий. Тэгээ тэр офши хийх гэж зам авсан байхгүй юу? Хатуу зур авсан. Тэг би тэнтэй орч чаддаг. Тэгээ л чирэг тэр одуулсан тоглолтод орж ирсэн. Чигд явахгүй. Тэг намайгс нь хариу унсаар цастай байна. Тэг тэр чинь гол шүү дээ. Хөөсөр замгүй. Онхоос үзэм байна. Яс хатгавч гэгэл үтсэн үү? Тэгтэй гэж ярьлаа. Тэгтэй гараасаа дотно булайхан болсон. Намайг тань бүтэн байжлаа. Байжлаа дээ. Бүх юм үстгэлээ даа. Аа, тэгээ усруу оруулчих юм уу? Тэгээ усруу оруулчих юм уу? Тэгэхээр бүтэн байжлаа. Байжлаа чинь. Тэгээд бас болоогүй нэг 100 грамм. Аа, тэгээ шүү дээ. Тэгвэл одоо аль ши ховордоо ирнэ. Тэгээд нэг 2 3 шил аваад ирсэн. Тэгээд нэг орохт нь нэг аяга аягаар нь очих юм. Тэг гоор ашиг гоор сүлд нэг арилж байхгүй бас тэгэлдэхгүй яаж юм. Тийм сайн зүг авсан тийм. Тэг бас ингээд манай ингээд урлагийн яаж яхад бол бас их тийм хүн төчр юм бол яг давдаг байхгүй тий. Тэгэл бас мангадгүй тэгээд хүн хатгаа үл яа тийм тий. Эцэндээ тэрний ард нь гоё сэтгэл байсан учраас бүх юм ингээд гоё ард нь сайхан болоож байгаа. Тий. Бас руу бол хамаагүй байх шүү дээ. Гэтэл нөгөө нэг цэцгээ хин гэж гэрэл утгач тий Тэр нэг гал төмөрийн юуруу дамдан гон кинон руу давхиал орсон гэж жоохон хүн тэгээд шатуул яах юм тийм бас хэцүү дээ. Хан кинон дээр нэг одоо дэлхийн аврах тэнцэнд ордог штэ тий Тэр үнэхээр явж авсан юм уу? Тэр одоо яаж авсан зэрэг вэ? Тэр жил бас тэгран төлөвтэй тэр дэлхийн аврахын тэмцээн бас ер нь бол тэрэн дээр манай жүргийн апсиат балчны өөр яваад тэр А кэтэ тэр хэсгийг ингээд олж ирсэн. А зүйтэй үнэмшилтэй болсон шүү дээ. Би бас дотоод гэдэг нь нэрээ тэр тэмцээнд явцсан болоо гэж зэрэгтд авсан шүү дээ. Мосол зургаа шалтгаж байсан ажлаа. Тэр үнэмшилтэй бол тийм үнэмшил. Апшиг ин Тегранд аваад групп нэг нь Монголд авсан гэж. Тэгээ яг Тегранд байгаа юм шиг л хийцэн юм шүү дээ. Би бол тэгж л бодсон. Би дотоод сайн таны мэдэхгүйс учраас би тэр яг жинкнээс тийм мундаг бүх байх гэж боддог гэсэн. Тэгээд тэр Тегранд очсон тэмцээнд нь очихт нь дагаад ингээ камерын зураг авцсан юм болтуу гэж боддог байхгүй. Яг тийм үнэмшилттэй байсан байхгүй. Үнэмшилттэй тэгж хийж чадсан учраас л одоо дээр үеийн кинонууд сайхан шүү гэдэл бид нар ярьдаг шүү дээ тийм ээ. Чи мэдхэн хүүгээ тэр. Үнийн худал хоёрын хооронд дөрвөн хуруу зайтай гэдэг билээ. Хар цолныхон төлөө зүтгсэн миний тэнцэл үнэ. Шаханд орно гэдэг шүү дээ. Тэгээд тэр ер нь тэр үеийн тэр шашин шүтлгийнх нь юугаар тэр юу н хэр зэр үнэмшилтэйс нэгэд та тэрэн дэгж тэр цээрлж яв тэр юу ирхүн л урахгүй л давж гарахгүй юм шүү дээ тэгээд өөр хүн бол тэгээд тэрний шуугаад маргааш нь яваад өгнө шүү дээ тийхээ гүсдээ сэтгэлээр ерөөсөө одоо 9 гэрүүд авсан толгойч нар чинь бол
Тэгээ шахан дээр ичэл тэгэл очичдаг. Үнний хэлэл тэгэл сэрэлдэг байсан. Сэтгэл зүйн тий. Тэгээ тэр зан үйл, хов заяа, эрийн хэмэр иймтэй холбоотой ойлголт байж л дээ. Тэгэхээр тэр Кенонбер бол нөгөө тэр шахааны юу бол ер муу харуулсан. Тэгэхээр тэндээ чи юу байгаа юм бэ гэхдээ зэрэг одоо хоёр талаас нь харуулсан одоо мун сум сойтсон байж байгаа. Хоёр талаас нь одоо замгийн сойтсон сахиур уу гэж байна. За тэгэл одоо олон бузар юм одоо байна л та. Бузар гэж хэлсэн тэгэл одоо өөрөхөл одоо ерөөсөө үхэл гаргадаггүй эмэгтэй хүний өмөд чиг юм уу. За хөсрийн юу ч гэдэг юм уу. Ингээд юм уу бас би. Тэгтээ зэрэг чинь тэрний доогор гахтай зэрэг чинь тэгэл ерөөсөө нөгөө холгайч нар энэ төр чинь бол эрийн хэм ботно гэж тэгэл ерөөсөө тэгээд яадаг байсан юм юм байна л та. За яг манай киноны дутагдал бол тэрийг яг сайн харуулдаг. Уг нь одоо их детальч харуулсан бол их ойлголттой байсан. За тэгээ гол нь бол юу ихтэй зэрэг тэрийг харуулахдээ зэрэггүй энэ ч одоо ерөөсөө элдэн монхой юм одоо харуулаад анар одоо юм чинь нөгөө натурализм гэж юм чинь болж байгаа юм биш үс гэж ингэж юмшлиг гээд бас найруулагч маань жоохон болгоомжлсон ийм тал байгаа бол та. Гэхдээ ер нь одоо тэр сахаанд орох чинь одоо тэр шахаа гэж ямар юм их заснаа жигждгөө надад харуулаагүй шүү дээ. Тийм. Ерөөсөө тэрний өглөө нь ерөөсөө дахиад очсон. Тэгэл жигждэг бол хэцүү тий. Ингээл сэтгэмж бодоход. Ой ардаа юуш хараад иргээ. Тэгэл нэг цамцтай энэ тэр гараад ирсэн чинь аа боцаад орчих. На цамцаа чи тайл гэж. Зан энэ төрөнд өөрчлөгдсөн байна уу та яаж хэлж байна. Өө мэ тэгсэн дээр юм уу, өнгөсөн дээр юм уу гэж зөвлөх юм бол одоо байхгүй. Ерөөсөө байхгүй. Гэхдээ тэгэхгүй бол тэгээд чи бас болохгүй л байсан байна да. Найруулагч л арга барил ажилтэй. Тэгээ яг шахан дээр ингээд очиод нөгөө доогуур сургах үед чи бас зэвүү байсан шүү. Монголчууд нь сүжигээр өвдөн гэдэг. Сэжгээр өвдө сүжигээр идэг нь гэдэг шиг. За эрт цэргийн баярын өдрийн маань энэ хүү дэлгэцэнд мөнгөрсөн дөрүүд нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Нэвтрүүлэг маань 5 дугаар төгөл байдаг илэрхийлүүлсэн Ive Restaurant үзэгч та бүхэндээ хүрч байна. Энд ашрамд бидний дэмжин ажиллаж байгаа альжаал тайлах алтан мэдрэмж алтан гов брэндтэй баярж талархсан илэрхийлье. Ингээд бид нэвтрүүлгийнхаа хоомрт нэгэн хүндтэй зочныг урих гэж байна. Энэ хүмүүс маань та бидний баяр дээр баяр нэмэх хүн байгаа. Ингээд зочноо ухтан авцгаая. За ингээд өнөөдрийн манай нэвтрүүлгийн нэгэн сайхан хүндтэй зочин бол Монгол Улсын Төрийн Соёл Хоолд Монгол Улсын гар яаж чинь Төмөр Батар ах маань орж ирж байна. Тэгээд саруул төгс хэмээх нэгэн ийм дэлгэцтэй төмөр нэг гой залуугийн дүрийг манай ах маань бүтээсэн байгаа. Тэгээд өнөөдрийн кинон дээр ингээд нэвтрүүлэгт маань энэ киноныхаа сурган зэгр улсынхаа хамт олон дээр хүрч яхад төл их баяртай байна. За. Баярын минь төргээ. Баярын минь тэ. Киноныхан маань хөдөө зураг авалтанд явах байгаа натурт гарна гэж ярьдаг. Натур болгон дуутай, дурсамжтай яриа хөөрэ дүүрнэл байдаг тийм ээ. Тэгэхээр одоо тэртээ 33 жилийн өмнөх натураа нэг иргэн дурс бол ямар вэ? Төмрөх бол нэлээ сахилгагүй хүн шүү дээ. Тэгэхээр одоо 21 настай одоо бол сахилгагүй хүн чинь 21 настайдаа бүр их сахилгагүй байсан болоо гэж би бодоод байна. Ямар сайн тал намайг чиг багш маань тэгдэг. Хай нахан талгай. Нааш гэдэг. Тэгээд өөрөөр хэлсэн намайг загнахтай нахан талгай гэдэг юм. Эзэнээс нөгөө натурынхаа жижигчдтэй биш. Цэргүүдтэй хамт байж байгаа. Цэргүүдийн майхан дотор нь л ерөөсөө гамбир хайруулаад эсвэл нөгөө юм дэглээ. 5 сайхан гэдэг үл 3 сайхан гэдэг нөгөө мас лес шигэр талхны гол зооруулж байна. Тий, эсвэл хайлам хийлгүүлж идэл. Тэгээд цэргүүдийн цовь нэг сайхан. Тэнтэй тэгж иддэг. Тэр үчи одоо язгарын цэрэг, эдийн цэргийн хангалт их сайн байж дээ, тийм ээ.
маш сайхан хоолтой зэргүүд ч гэсэн ирэх хөнгөлөж явах бол энэ талхны яадаг үл ин голын авч ягаад мас төрөхөд исэн чихрэ игээд ингээд авчилчихсан тийм мас чихрэ игээд тэгээ ингээд хольж аа хольжоо тийм юм сайд мас масланда ингээд зуураа тэгээ уран сайхан ингээд тэр гоё л тэр тэгдэг байлаа за тэгээл нөгөө зэргүүдтэй л ийш тийш яваад нөгөө ямар нэгэн натурын ямар нэгэн бусад ажлууд болон заримдаа зургаас хоцорно зэрэг үлдэг байж байгаа тийм. Хамгийн гол нөгөө өөрөө энгийн хүн байж учраас яг тэр зэрэг орд толсны бол зэрэгүүдтэй дандаа хавддаг юм. Тийм учраас тэр дүрийг их гоё гаргасан. Яг зүгээр нэг өдөр өглөө зурга авах гэсэн чинь халах голтын шумуул гэж ихтэй гэнэ шүү дээ. Гэсэн бац цэцгийн нүдэн дээр шин шумуул хазаж аваад нүдэн бүлтчихсэн зург авчих хэрэгтэй. Тэгээд завсарлага хоёр хоног өдөр ингэж ингээд хооронд нь зург аваагүй. Тэгээ нэг өдөр хоёулаа эрдэнэ очир үед хоёр соп энэ дөр гарчгаад дэми язгүй эрдэнэ очир хөөрхөн гитартаа гитартаа дуулж өгөн надад. Тэгж байж байгаад би тэнд нэг тийм шог шүлэг өгсөн байхгүй юу. Шөнө унтаад болсон чинь өглөө миний нүдэн дээр чижээ. Тэг чинь шумуул гэдгийг өөрөө хэлж байгаа юм. Хүн хазацсан байна гэж тийм үү. Тэгээд одоо өөрөө хэлсэн болоод нутгаа санаад нутгаа яг Улаанбаатар хотоо санаад гэрээ санаад тайлтын хүнээ санаад тайлтын хүнгийн одоо хэлж байгаа маягийн бац цэцгийн тийм. Тэгээд халахын говийн домогт манганаас духтуд өрм шумуул идгээлээ гэсэн тийм өвдөлтэй тийм бичихгүй. Тэр шүлгэн дээр эрдэнэ очир ай хийсэн байна. Тэгээ манай группийнхэн бүгдээрээ дуулдаг байсан нэ. Тэр нь сургууль цэнгэр уулт нооны ер нь дандаа залуу хөр ирсэн чинь баг сүлд дуулж яхав болсон. Төмөрбаатар Цэнгэрийн Төмөрбаатар их ч бас тоглосон шүү дээ. Цэнгэрийн Төмөрбаатар бац цэцгийн хоёр сонь юм. 10 жилийн нэг ангийн хоёр. Энх Тэнгэрийн Наран дор их орном би манаж ява. Элэг зүрхнийхээ гүнд инхри чамайгаан би санаж ява. Хилийн цэргийн байчин жигсаал дундаас хонгор бүсгүй чамайг онцолж би мөрөөдөн холын тэртэ суугаач гисэн хүний хүүгийн ариун сэтгэлээр хайрлана. Сайн шүлэг вэ? Эхтэй зориул битсэн хүндээ ямар шоу сонсгох юм бол та? Байдаг саруул төгс. Би жагсаал энэ дараа дуудаж байна. Мэдлээ. Дараа өөр шүлэг уншиж өгнө. Малгайгаа. Ээ. Баярлаа. Зүгээр. Тий, тэгээд Төмөрбаатар ер нь тэрийг их сайхан сайшин өдөөж олон түмэнд сургаж шаяст юм чи. Төвдөг үүтэ намайг батлах юм. Тэгээд тийм дуу гарч ийсэн. За тэгэхээр сая натурын дуу бүтсэн түүхийн тухай ярьлаа. Тэр дууг Төмөрбаатар маань нэлээ хөгжөөж ирсэн юм шиг байна. Тэр дууныхаа тухай одоо бас санаж байвал тэр дуугаа дуулж болох уу? Нэг юу хийж ирсэн юм ба? Нэг өдөр ингээд гүйж явсан чинь эрдэнэ очир намайг дуудахгүй. Нааш ил. Хөөс хоёлаа нэг ишин нэг голын хэрэг дээр очиод нэг жаахан юм ярь. Ингээд яваад очисон чинь жигөөх шиг Мэч төв бид гар усаагаад голын хэрэг дээр үзсэн чи энэ хоёр нэг дууны тухай юм яриад байна. Тэг юу юм бол гэсэн чинь гэлингээд бид нэг чирэм үү? Энэ ямар уу гэсэн чинь. Манайд чи айтах юм уу? Максима тэгдлээ. Тэгээд ингээд исэн чинь би нэг юм шүлэг зохис юм байна гэл ингээд исэн. Тэгээд би хамгийн дөрөнд энэ дууных нь Матрын сүлд бол гэдэг нь түрүүд энэ хоёроос сурж ирсэн байхгүй. Тэгээд нэг давлаа марччээ. Юу л ахилт нь хайрын зүрхээ чамдан огоо хоног толон уйлж явлаа. Халахын голын домогт манхнаас тогтой дүрэн чумуул илгээлээ гэд Тэгээд нэг төвийнхээ лабораторийн улсууд юм уу энэ Улаанбаатарт байгаа кино үйлдвэрийнхэндээ ингээд 2-3 шумуул барьж тогтоотой хийгээд тэгээ явуулж ирсэн. Их шумуултай л дээ. Маш их шумуул, их том том шумуултай. Тэгэхээр энэ ийм дамгоо одоо хил давх гэдэг бороо мороо ороод ийм л бороо оруулаад би бас тэрийг мэдгүй байсан шүү дээ. Тэгээд нэг тас хоёр гал команд дээрс бороо оруулаад тэгээд бид нар зэрэг зураг авах уусан. Тэгээд тэрний дараа яг хой сартаа шүмэлсэн. Тэгээд тэр
нэг хөө сартууш өндөө дуул дуулчаар бидний бацсаг. Энэ сартууш өнийн тухай ямар гоё юм. Тэнгүүд нь битэр сэдв аваад тэрнээс ургаал тэгэл яс чи бидний хоёр хоёр мөн гэсэн юм байна. Урах нар цайд болох мөчөөр уруул дээрээ үүсгэлээ. Хайртай чамгаа тэмдэглэ. Хамар дээрээ шумуулнаслээ. Хайрын зүрхээ чамдаа өгөөд хоног тоолон ууж явлаа. Халахын голын донгот нутнаас дохтой дөрөнг чамуул илгээд гисэгэж. Тэгээд энэ яг натор энэ тийм үйлдэлтэй дуужсэн сүйдээ тийм сартай шүний дүүд нь бодсоо сайхан чамгаа бодж байгаа. Инкрийн нутга чимнэ манай. Инкийн харуул болсон. Би тээ өөрчлөөд хилийн цэргийн дуугаар тийм ханиад дуусан дууж байгаа гэдэг юм байна. За их хэлээ. Тэгэд хилийн цэргийн амьдрал дунд тэнд одоо ингээд харж байхад бол цэргэн цэрэг шиг байж. Тэгэл одоо төмөр хайр манай төмөр хайр бидний бас хайрлж хүмүүж явдаг гэнэс одоо шүтээ мөсөн жиж шин шүд. Өөрөө хилжин сая өөрөө би амьдралаа тэр тэн дүрээ бүтгийн тулд цэргүүдийнхаа дунд байсан гэдэг. Тэгэхээр тухайн үедээ бол цэргэн цэрэг шиг те дарган дарга шиг тийм сайхан ус. За тэгэхээр өнөөдрийг манай нэвтрүүлэг дээр энхүү сайхан гайхамштай кинон тоглосон уран бүтээлчтэй хилийн цэргийн дуугийн чуулгын хамт олон маань баярын мэдлэг өрөхээр ирсэн байна. Одоо ингээд мэдлэгний бүдэр хамтдаа үзье. Яни тодрох кике Усүг бүлгийн дахандар цагана Орлон хилийн шуман бага Орсон дэгт жаргал бага Цэцэг бори чадмаг нам тусар Цинкро
За дуухур дусамж яриа дөрөв үрс нэвтрүүлэг маань үргэлжлэж байна. Энэ сайхан орчин бидэнд бүрдүүлж гсэн алжаал тайлах алтан мэдрэмж алтан гов бирэнттэй дахин дахин оо талархлаа илэрхийлж байна. За тэгээ нэвтрүүлэг мөн үжилж байна. Тэгээд одоо бидэн дээр нэг бас нэг сонирмж очин ирнэ. Энэ бас нэг одоо залуучдын ярьдаг сүрприз юм да тийм ээ. За тэгвэл тэртээ 28 жилийн өмнө автайгаа хамт Хуучин сүмийн ус кинонд олсон одоо та үзэгчд бол сайн мэдж байгаа ингээд үүлээд зогсдог гэсэн охин Ариунаа болоод дарах яг төрсэн охин тэгээд аавда баярын минь төрөх гээд манай нэвтрүүлэг төрүүлсэн ирсэн байна. Аав та хоёрыг орхиод аймаг руу яваад гурван хончоод ирсэн шүү дээ. За миний хүүхдүүд та. За дуулж. Сайн бай. За дахиад дуул. Яавал энэ өхөөрдөм охин ч одоо ийм том болсон биш үү дээ. Тухайн үед их л жоохон охин байж одоо тэр кино тоглож байсан нь одоо эргээ бодоход сандгүй. Жохом яаж тоглож байсан нь? Нөгөө нэг аа өөрөө ажилласаа ирэхэд ээж намайг нөгөө хажууд авч унтахад би өөрөө унтцсан байсан гэдгээ сандаг. Тэгээ ерөнхийдөө багсаг юм бол сандаг л да одоо. Тэгээд ямар ч гэсэн автагаа кино тоглоод ингээд бүр жоохон хүүхэд насны хад орсон чинь ингээ үлдээсэнд амих баярлж байна. Тэгээ бас нэг нэттэй хэлгээд энэ олон эрчүүдийн дунд би нөө Мартин Амнараас энэ нэвтрүүлгийг үзчихсэн л да. Дэлгэцэн хүмүүсийн эмгтээчүүд гээд тэгээ үзчихэд айгүй гой санагдчихсэн. Одоо тэгсэн чинь ингээ автаа зөв эрчүүдийн баяраар араас ингээ сууж ин ягаад би ингээ сууж ин гэсэн чинь би тэр кинон дээр бас эр хүн болж тоглож байсан юм байлээ. Тэгээ хүүгийн дүр баттлаг гэлээ. Нэрээр яг хүүгийн тоо хүүр тоглож байсан. Хүүгийн төр тоглосон. Нэг юм нэмээд ийм нэг хүүхдүүд ингээд манай ч нэг гурван дох юм ингээд. За, отор явлаа Ариунаа бэлэн бий гэсэн. Би билээ. Та нар өөрсдөө хичээ. Наа би жаст тэр тухайн үед бас буруунхай байсан. Ямар сайн да манай охиноос хана шагшуур авчи ирэх болоо гэсэн. Тэгээд би шагшуур нэр авсан. Тэрээс тонхой байсан юм шиг байна. Тэгээд энэ яг гоо дууны тухайд бол би нөгөө зөрүүн ярьжсэн нөгөө материал үүсэх гэж Арханхагаас Улаанбаатар руу кино үйлдвэрлүү ирж зураг авалгадаг хэлсэн. Энэ хооронд нөгөө олон удаа ирж очно л доо. Тэгээд бас найруулагчаасаа би хуйсан. Даварч яахгүй одоо сэргийлж явах юм бол тэр юм найруулагчаа энэ одоо цагдаагийн байгууллагын ажилтны тухай кино. Гол дүр нь би өөрөө цагдаагийн ажилтан шээ. Дуугийн би авч үз яасан. Харах юм уу үзье. Тэгээд кино дуусаад кино үйлдвэр дээр дуу бичвэл заа чи ямар ч үсэн сураад дуулчих. Хөгжим нь ямар хүн байдгийг тохиолч нь. Алтан уу гэдэг одоо мундаг хүн баа. Одоо урлагийн хавсдагт мэлцэн гадагш алтан уу. Тэгээд энэ дууг одоо уг нь улсын багшийн дэсэр болын дуулаач яа гэж хоёр оюутан дуулах хэвээр та. Би ч гэдэг барахгүй баг. Тэгэл ингээл ямар ч үсэн дуулаад үзүүлэхээр ингээл дууллаа даа. Тэгээд яг нөгөө кино маань хасагдаал янз янз л уусан. Тэгэл ямар ч үсэн дуу маань хасагдаагүй. Ядар
сан бондгор чалууд тонгой тонгой сорундаж орхиод өхөрдөж үнсэн ихийнхэн уруулаас үрдийн инхрилийг хамсж байна. Сочоо хайудгүй бүвэн дуушиг намуу хүмшилөөр бүхий ломны хоот энхийн харууд шонин эргүүд шонин эргүүд шонин эргүүд эгнэсэн зам мингэрдүүд ирмихийг мэддэггүй хүндд харууд элжэн хүлэг шиг зогсож байна. Үстэр үсэг сочоо хаюудгүй бүвэн дуушиг намуу хүмшилөөр бүхий ломны хоот энхийн харууд шонин эргүүд шонин эргүүд шонин эргүүд шонин За тэгэхээр манай нэвтрүүлэг үргэлжлэх нэг одоо бас нэгэн хүндтэй хүнийг энэ хүү нэвтрүүлгийнхаа хойморт залгах гэж байна. Тэгэхээр та бүхэн би нэрийг хэлэхгүй та бүхэн хараад юм бэ гэдгийг мэдэх байх болно. Ингээд зочноо хойморт өрийа. За баярын мэнд хүргье. За баярын мэнд. За бүгдд нь баярын мэнд хүргье. Баярын мэнд хүргье. За тэгэхээр хань кинонд хайртай хосууд гэр бүл бол тоглодог хоёр хүн маань өнөөдөр ингээд зэрэгцээ сууж байна. Өнөөдөр манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Тэгэхээр тэртээ 35 жилийн өмнө хамтран тоглож байсан тэр үеэ бас эргэн нэг дурсах баха гэж бодож байна. Айл чи дурсах юм уу? Тэгтээ энэ кинонд бид нэр бүл тоглосон. Тэгтээ бол тухайн үед наадмын хүндрэлтэй байсалтаа ер нь бол одоо сувдаатай хамт тоглоно. Тоглоход одоо бас сэтгэлийн бас янз бүрийн гахач юм шиг байна. Тэгтээ манай кинонд хамгийн гол нь одоо сувдаа байж тоглосон гинтэн гоо гэдэг одоо манай нөгөө кино урлагийн одоо нэлээ одоо том руу жүжигт байсан. А эднүүс маань харин буцаа намайг харин өөртөө ингэж дагуулад ингэ тоглох нь надад бол арай дөхм байс. Тэрээс биш би ичээд энэ хүн ингэж энэ юу тоглож чадахгүй юм би чи. Тэгээ энэ хүн чи өөрөө мэрэгчлэн уулгаараа ингэж өөрөө дүрд оруулаад ингэж аваа явуулж болох юм бас надад бол тохиовын төрийг гаргах үү их дөхм болж байсан юм. Хамгийн гол нь сонхуугаал байсан л да. Энэ хүнийг одоо жүжигчин болгож тоглосон. Тэгээд найруулагчийн хэлсэн үгийг би тэгэхэд ямар төшөг болох вэ? Төсж ирээд нэг сүртэй ажиллаагүй, удаагүй, залуу байсан, хүнд төшөг толго болохоор тийм хэмжээнд очиогүй байсан. Сүмгүүгээ бол үнэхээр одоо авраг найруулагч гэдгээр бол тэнд харуулсан. Тэгэл одоо манай таш намжлыг чинь тэг инг гэл бүх одоо алдах гişиг харах энэ бүгдийн зад үзсэн. Чи санаж нөө тэгээд ингээд зураг аппарат мотор гэхээр мотор гээл тэгэл дарж намжлаа ийшээ алхахаараа тийшээ хараараа гэхээр өнөө ярьж байгаа сүмхүүгаараа бүр ингэж харна. Тэгэхээр сүмхүүгаа чи над руу харахгүй чи тоглодгоо тоглож зүгээр чагна гэх. Тэгээ болохгүй болохоор сүмхүүгаа ингээд
бүр өнөө морин тэрэгний тэрэгэн даавар ингэж орж хэвдэж харахгүй газар орж хэвдэж гээд тэгээд тэр хэлснийн дагаж энэ хүн тэгээ их амархан дуршлагдсан гэж би бодож байна. Бид нар ч одоо тэрхийн нуурын тэнд баг сар гарan болоо үстэй бороо ороо. Би бас сонсчихсон хань киноны зураг авалт борооноос бол нэлээ хойшлуудчихсан. Бараг 45 хоног бороо орсон гэж сонсчихсан. Тий, тэрхийн нуур дээр чинь нэг ингээ эргэн тойрон уултай нуурн дээр үүл буучхаар зэрэг ёстой нэг цэлмэдгүй газар байлаа шүү дээ. Тэгээл бороо ороод нэг жоохон нар гарахаар зэрэг л одоо зураг авдаг. Тэнд чинь одоо дэрэн бор гэд мундаг арслан хүн байсан. Зөвлөхөө яаж дэвж шавах, яаж барилтахыг зааж өгдөг. Би түрүү багш ярьж явахгүй судагш дорж намжлагыг яг л ийм бүхөөс юм болов гэж бодохгүй юу? Яг л би яг дотроо тэгж боддог гэсэн мөхгүй юм мундаг бүхөөс. Тэгээд яг гоо энэ киноныг ингээд хүмүүс харж байхад бол би тэгж л бодож юм. Энэ бол бас нэг үеийн бас нэг сонин шийдвэртэй кино байх. Шийдэлтэй тухайн хүний амьдралын хүмүүсийн амьдралтэй тохиолдох. Тэгэл дотоод нууцыг илүү ихгүй гаргаж ирсэн даа. Тэрний оройлоор нь бүх монгол хүний бол идеал бүх байдаг тийм бүхөөр дамжуулж тэр гэр бүлийг сонголт хийж яасан болохоор их гайхалтай сайхан кино гэж би дотроо их гоё. Одоо юу гэмд одоо орчин цаг бол мелодрама юм да тийм. Яг л гайхалтай юм байна. Төгсгөлн төр чинь баг хүлж дуусгаж исэн бахад тийм зохиол эхлээд тэгээд сүлд нь одоо энэ хүнийг өхүүлэхгүй гэж тэгээд өгч байгаач биш. Тэгээд яг тэр өнө орон сайхны зөвлөлийнхэн өхүүлээд хэрэггүй гэсэн тийм шийдвэр гаргал тэгэл талаатанд ингээд одоо өхөйггүйгээр тэрч кино дуусгаж ирсэн. Тэр төсөглөн чих сайхан байдаг шээ. Тэг хүний хань гэдэг чинь ийм сайхан өхөлтөө тэмцээд хандаа үр хөвгтийн үр удмын гаргаад өглөө гэд их сайхан сэтгэл төрдөг л дөө тэр киног үзэхэр. Одоо бид та бүхэндээ нэгэн сайхан уран бүтээлэг хүргье. Энэ бол Сургын Цэнхэр улс киноны дуу болох Хунгийн дуу. Энэ дуу маань их сонинд өвхтэй бүтсэн юм байна лээ. Кино группийнхан Дорнод аймгийн Сүмбрийн отрядад зураг авалтаа хийж явах 10 сарын сүүлд анхны цас орж зураг авалт нь төр зогсоод тэр өдөр анхны цас орсон өдөр кино группийнхан маань залуу уран бүтээлчт нь нэг нэгээ цасаар угааж цасаар тоглож нилээ юм болсон гэн. Тэгээд энэ бүх дур зургийг ерөнхий найруулагчаар ажиллаж байсан жигдэт зурунгаа цаасан дээр болгож Буцах хөнгийн дуунаар сэрсэн буурал намрын цагаан шөнөөр анхны засны засан ширхэгч ингээд сормуусан дээр чинь хайлах төглөө гэх энэ сайхан үгтэй дуу бүтсэн төгтөө мэйлээ. Хөнгийн дуу.
За тэгэхээр нэвтрүүлэг маань IV Restaurant үзэгчдэд бүхэнд хүрч байгаа. Ингээд энэ хүн нэвтрүүлгийг бэлтгэх бололцоог олгосон Алжаал таалах Алтан Мэдрэмж Алтан Говьда бас баярлалаа. Ингээд Алтан Говь брэндэ энэ хүн нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн бүх оролцогч нартаа зочдтой бэлэг болгон барих гэсэн юм аа. Болдваатартаа тийм ээ баяр хүргэх гээд эрд зэргийн баярын мэнд хүргэх гээд бас хийтэн бүтээсэн дөрөвлийн тухай хараа сууж хахад бас сайхан юм аа энэ нэвтрүүлгийг би үнэлж байна ягаадаг бол авиас гэдэг зөвхөн жүжигч надад байдаг юм биш тийм ээ авиас гэдэг бол олон хүнд байдаг сайн дур уран сайхаж гэдгийг ярьдаг та бид нар ардын авиастангууд одоо сүулдэ ардын авиастангууд болсон шүү дээ тийм учраас өөрөө дуучин урлагийн мэрэгчл эзэмшээгүй ч гэсэн авиаслаг хүмүүс манай Монгол зөндөө байдаг А тийм учраас тэрний л нэгтэй. Тэгэхээр бас өөр өөр мэрэгчлээч гэсэн манай урлагт бас хоёр нэмрийн оруулсан гэж бодож байна гэ. Болдоо ч юм баяр хүргье. Цаашдаа олон сайхан дуудаарэ гэж хүсэн ерөөё. За өнөөдөр ингээ эрд зэргийн баяр тохиож байна. Энэ баярыг тохиолдуулад би хилийн зэргийн бүх офицер хилчин дайчдад хин сэтгэлийн талаарх илэрхийлье гэж ингэж бодож байна. Ягаад гэвэл миний уран бүтээл миний амьдрал хилийн зэрэгтээ нэг бото явсан. Миний анхны одоо төрөөс авч ирсэн шагналын онц хилчин тэмдгийг би хилийн зэргээс авч ирсэн. Хилийн зэргийн одоо бүх үеийнхэн бол намайг өнөөдөр хүндэлж явдаг. Тийм учраас би та бүхэнд амжилт хүсж эрүүлэн сайн сайхны хүсэн ерөөё. Өнөөдөр зэрэг ирсэн баярын өдөр. Тийм учраас зэргийн алба хаадаг манай ирчүүд маань энэ өдөр бас баярлцгаадаг. Энэ өдрийн баярын мэндийг хамт уран бүтээлд ажиллаж байсан дорж намжилтаа дорж намжлаараа дамжуулж тэр уран бүтээлд хамт оролцож тоглож байсан ажиллаж байсан эрчүүдтэй телевиз үзэж байгаа нийт одоо үзэгчд зэрэг эрчүүдэд баярын мэнд хүргье. Эрүүл их ад жаргал сайн сайхан бүхнийг хүсье. За тэгэхээр баярын энэ өдөр дэлгэцэнд мөхөрсөн дөрүүд нэртэй нэвтрүүлгийн үзэгчдэд хүргэлээ. Бид энэ баярын өдөр Монголын ард түмэнд хайрлагдсан олон сайхан эрчүүдийг уулзуулж чадсан бахаа гэж бодож байна. Тийм ээ. Би ингэж бодож байна л да. Кино урлаг гэдэг үлгэр мөнхийн урлаг юм. Гайхамшигтай сайхан. Энэ хүү кино урлаг хүчин зүтгэсэн, дэлгэцэнд дүрээ мөхөрсөн, мөнхөлсөн тийм ээ. Би бол өнөөдөр ингэж бодсон. Монголд маш гоё тэнгэрлэг сайхан эрчүүдтэй бид нар хамт хэрэглэж өгдлөө. Монголын бүх эрчүүдийн хэмэрлэгэнда дээд тэнгис шиг өргөлөн байх болтугай гэж хэлээд. Бидний нэвтрүүлэг цаашдаа үргэлжлэх болно. Бидний яриа дуусахгүй бас дундрахгүй гэдэг юм. Тэгээд үзэгч та бүхэндээ юусыг үзэж байгаа бүх үзэгчдээ аз жаргал сайн сайхан бүхний тэнгэрлэг аавуудтай хүсэн ерөөё.